Оройн үдэгчтэй Монгол мэдээ эхлэж байна. Өнөөдөр нийтийн тээврийн өнгөрсөн 2 хоногт ажил хайсан талаар тоомлон нэвтрүүлгээр та бүхэндээ хүргэх болно. Нийтийн тээврийнхний дураараа авирсан энэ авирынх нь одоо гол хөлтөн чирэгцсэн хүмүүс хүүхдүүд их байлаа. За томчууд бид нэр яг аалах чинь бол чинь гэтэл хүүхдүүд тэг өчнөө удаан автобус хүлээж байна. Дээрэс нь микроны жолоочтны хүүхдүүдийг автобусандаа суулгахгүй орхиж явж байна. Хүн ихтэй олчхоор намхан жоохон хүүхдүүд л их дарагдах юм. Тэгэхээр хохирогчт нь бол хүүхдүүд байлаа. Ийм ухаа бүдүүлэг шийдвэрийг гинт гаргаж байгаа нийтийн тээврийн энэ удаад ингээд хашраа тодорхой хэмжээний хариуцлага хүлээх хэрэгтэй гэж үзэж байна. Тэгэхээр энэ одоо үйлдэлийн хамгийн их одоо хохирогчдын төрх байсан бол хамгийн их завьсан хүмүүс нь бол микроныхан байлаа. Микроныхан буюу хувийн одоо унаа хэрэгсэлтэй хүмүүс байсан. Тэд нар бол үнэхээр энэ өдрөд дураараа үнэ нэмсэн гэж иргэд хэлж байгаа. За 1500-аас 2000 орчим төгрөг нэг хүнээс авч үйлчилж гин гэж байгаа. Дээр нь нэмээд хүмүүсийг ялгаж гин гэж яахгүй. Хэрвээ жоохон жин ихтэй хүн байд магадгүй одоо 2 хүний зай эзэлцэх учраас баг оруулахгүй туранхайхан шиг 2 хүнийг оруулаад ингээд бүр одоо ачаа бараа зөөж байгаа юм шиг маш хурдан ашиглаж явж авсан байна. Гэхдээ энэ хүмүүсийг буруутгах аргагүй. Энэ хүмүүс л ямар нэгэн байдлаар энэ ажлаа хийсэн хариуцлагагүй хүмүүсийн орон зайг нөхөд ямар ч байсан нэг хүмүүсийг хүрх газар нь үнтэй ч гэсэн хүргэж чадлаа. Автобусны оронд бас энэ таксинууд үйлчлээд багш юм шүү дээ. Таксинууд л оронд нь одоо 500 гаруй энэрэг айл явж байна. 1000 гаруй 500 гаруй явж байгаа шүү. Эний чинь готын цахиргаа юм уу? Ал барьж явах хэрэгтэй юм байна л да. Энэ хувийн эрхлэх юм олон нийтэд холбоотой юм гэдээ манай хийж чадахгүй юм байна л гэж ойлгоод байна шүү дээ би. Ерэн л их оюуны потенциал муутай аминчхан ийм улсууд монголууд ч ийм л улс байдаг шүү дээ. Энэ хүмүүс хичээлээсээ хоцрон оройт нь зарим сургуулиуд бол 3 ээж хичээлдэг, оройн 4-р ангийн хүмүүс бол оройн 9 цагт хичээлээс нь тарж байгаа. Гэтэлгээд явж байгаа, гэртээ харах гээд явж байхад нөгөө автобуснууд нь авч явахгүй хэдэн цагт гэртээ хараада хэдэн цагт хүүхэд унтаад байгаа. 9:30-д хүүхэд унтчих хэвээр шүү дээ. Тэгэхээр дахиж ингэж муха бүдүүлэг цан гаргаж нийслэлчүүдээ ингэж хохромооргүй байна. Тэгээд ер нь бол манай нийслэлийн чиглэлд бол нийтдээ 140 чиглэлд 2000 орчим нийтийн тээврийн унаа явдаг байгаа. Эдгээрээс бол Улаанбаатарт 21 аж ахуй нэгж өөртөө унаагаа явуулдгийн 40 орчим хувь нь ажил хайснаар энэ хүү нийслэлчүүд явуурахад хүрж байгаа юм. Хойлтод тасан байх гэсэн. Тэгээд одоо автобусны дүүрэн тэгээ хаяад яваад байна. Одоо бүр иргэд чи заалан харахгүй юм. Ямар ч автобус. Тэгээд тэр өөх ёстой мөнгөл төрийн сангаас өөх хэрэгтэй л гэж би бодож байна да. Тэгэл энэ унаа машина явуулах хэрэгтэй хөнгөн шуурхаа болчиход байгаа шүү дээ. Кондукторуудаа хяналт тавиулахгүй юу? Алдагдчихж байгаа мөнгөний хооронд кондукторууд хяналтаа хийгээд явж болно шүү дээ. Тэ. Оросод их хүндрэлтэй байна. Их хүндрэлтэй байна. Хичнээн мэдэ түлээж байна. Би одоо цаг гарan болж байна. Нэг автобусанд оногдох хүний ачаал бүр хит ихсэн учраас хүний бас аюулгүй байдлын чинь хөндөгдсөж байгаа. Автобус явж явах зураа хүнээ болгож гээд явж явах зураа хүнээ авч гээд иймэрхүү одоо ахуун чанартай олон сөрөг үр дагавруудыг дагуулсан байгаа. Тэгэхээр бид нар соёлтой нийгэмд амьдарч байна. Улс төрийн одоо томоохон акт жагсаал цуглаан хүртэл тухайн дүүргээс болох газартаа зөвшөөрөл аваад явуулдаг байхад нийтийн тээврийн нэг жижигхэн салбарынхан энэ эсэргүүцлээ хийхдээ нэг зөвшөөрөл аваад тэдээс тэдэн цагийн хооронд ч үгээд үйлчлүүлэгч одоо ард иргэдэд хандаж анхааруулчаа тэгэж ягсан бол үнэхээр энийг магадгүй одоо нөгөө жирийн үйлчлүүлдэг хүмүүс нь баг хамт одоо энэ мөнгөний нэхэлцээ тий жагсагч байсан юм биш үү. Тэгэхээр нийтийн тээврийн хэмжээ энэ удаад үнэхээр бүдүүлэг загнала. Энэ удаад ч биш, энэ бол одоо 2-р 3-р тохиолдол болж байгаа. Тэгээ энэтэй холбоотойгоор олон нийтэд ямар уур амьсгал үүсэж байгаа нөхөр энэ чухал салбарт одоо энэ хувийн аж ахуй нэгжүүд ингэж дураараа загнаж байгаа юм чинь Юрен төрийн мэдлэх байвал зүгээр юм биш үү? Юрен хизээ магадгүй нэг л өдөр мөнгө өгөхгүй байх гэдэг шалтгаанаар ингээд олон хүний ажил амьдралаар тоглох юм биш үү гэдэг бүр нэг том хандлага хүртэл энэ одоо соёлгүй бүдүүлэг үйл ажиллагаанаас нь болоод нийгэм бий болчихлоо шүү. Тэнд та нарт ойлгосон баг. Энд бол хот өөрийнхөө хүлээсэн үүргээ бүрэн биелүүлсэн байна. Нэгдүгээр. Хоёрдугаар тэр тооцоо юмудаа бэлэн болгосон байна. Мөнгө өгсөн байна. Смарт карт нь мөнгө бүрэн өгөөд бүр илүү мөнгө тараачихсан ийм л байдлаар явж байна. За одоо бол яг энэ нөхцөлд бол хувийн хвшлийнх нь бол өөрснийхөө хүлээсэн үүргээ хүлээггүй одоо юу гэм биелүүлээд одоо нэг өдөр хоёр өдөр хэссэн байхад бид нар өчигдөр бол тарифа тогтоогоод одоо ингээд асуудал шийдэгдээл үргэлжлээд иргэд маань бухимдалгүй явах боломжтой байсан. За энд бол ердөө юу гэм зөвшөөрлгүй ажиллаа тасалсан юм л юм бол. Тэр нийтийн тээврийн хувийн аж ахуйн нэгжийн жолооч кондукторууд смарт карт гэдэг зүйлийг одоо нэвтрүүлснээр Улаанбаатар смарт карт компани бидний одоо ажлын хөлсийг өгөөгүй 40 орчим хувийг нь л өгсөн. Энэ нь бол сэлбэг болон бусад үйл ажиллагааны урсгал зардалтай зарцуулагдаад өөрсдийнх нь одоо цалин мөнгөнд огт орж ирээгүй гэдэг ийм тайлбаруудыг хилээд байгаа.
Энэн дээр одоо дөрөвлөнгүүд смарт картыг болвол ардчилсан намаа сонгогдсон хотын дарга Батүл нэвтрүүлсэн нэг томоохон хөтөлбөрүүдийнх нь нэг байгаа. Харин одоо үүнийг нь эсэргүүцэж хамгийн түрүүнд улс төржүүлж байгаа хүмүүс бол ардын намаас хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлд сонгогдсон хүмүүс байгаа. Гэхдээ энэ смарт карт гэдэг зүйл бол олон улсын жишэг хизээч одоо дэлхийн альч хөгжиж байгаа энэ орнуудад ингэж нэг хүн тэнцээ тэ зогсоол түүгж аваал мөнгөө тоолж аваал тэгдэг юм бэлэн мөнгөтэй харьцдаг систем ерөөсөө байдгүй. Бүгд л одоо автобусанд хийх мөнгөө тааруулж ороод тэрийгэ хийдэг, тааруулахгүй хариултаа авч чадахгүй бол охин болол үлддэг. Энэ тогтолцоо бол дэлхийн нийтийн жишэг бид нар хизээч байшо орхол ёстой гэж байгаа дээр нь ингээд зөвхөн энэ нэг бэлэн мөнгөтэй харьцдаг байдлаа дахид сэргээхийн төлөө ийм ухаа амиа хичээсэн ажил хаялт зарлж байгаа нь бол үнэхээр гайхалтай муухай үйлдэл лээ. Тэгэхээр ерөөхдөө бол яг юу болоод өнгөрсөн бэ гэхээр одоо смарт картны компани одоо тэр тээврийн компаниудад мөнгөө шилжүүлэх үгс болоод ингээд үнэхээр ажил хаялт болчлаа гэдэг нэг юм ерхий тайлбар гарсан шүү. Тэгээ энэ дээр бол өгөөсгсөн тайлбарууд араараас гарсан л да. Явж явж нэг смарт карт гэдэг муудайдсан компаниуд тодорхой хэмжээнд мөнгөө шилжүүлсэн гэдгийг бас илэрхийлээд эхэлчихсэн байгаа. Өнгөрсөн хугацаанд бол 10,398,574,000 төгрөгийн орлогыг автобус баазуудад хуваарлчихсан гэсэн мэдээлэл байна. Тэгээ дээр нь нэмээд Улаанбаатар смарт компани бол 1,000,000 орчим төгрөгийг өөрсдөө гаргаад автобус компаниудад илүү хуваарлт хийж байгаа гэсэн байна. Одоо энэ үйл явдал болсны дараа баян компани тийм бэлэн мөнгөний орлогыг нэг бүрчлэн тоолдог учраас 2-3 хоног зарцуулдаг гэсэн мэдээлэл өгч байна. Тэгээд энэ шуугиан сэнсэт гарахтай холбогдлоод бас харилцсан бие биенийгээ үүсгэсэн мэдээлэлүүд нэлээд явсан. За энэ картыг хийж байгаа компани бол бас буцаагаад юу гэж хэлсэн бэ гэхэд иргэд нэлийн хурамч хөнгө хийдэг шүүгээд жижиг ч гэсэн ийм мэдээлүүдийг өгсөн байна. Тэгэхээр ажил үргэлжлүүлэх гэхээс илүүтэйгээр одоо нэг нэгэ үүсгэсэн мэдээлүүд бас өнгөрсөн хугацаанд нэлээд явсан. Энэ хооронд нь хүмүүс хохирсаар л байсан. Ардын намынхан бол энэ дээр яаж үлгэж авсан байсан гэхээр смарт карттай холбогдуулаад одоо гол гомдол гаргаад байгаа жолооч кондукторудаас ярилцлага аваад тэрийгээ яг ингээд Twitter, Facebook-уудаар бол нэлээд идэвхтэй түгээжсэн хизээ эднэр иргэдийн санал бодол ярилцлага болгон дэр ингэж айхтар идэвхтэй ажиллаж ирсэн бай тийм биз дээ. Зөндөл олон хүмүүс хохирлоо барьлаа гэж ярьдаг. Үнэхээр бодит байдал дээр хохирсан байхтал ардын намынхын ингэтийн амир дуурдгүй шүү дээ. Тэгэхээр бүр нэг энэ Батүлыг нэг ингэдэг нэг өнтөглөд авах боломж олдлоо гингүүт бүр арай хэмжээнийс нь хитэртэл явцсан тий. Магадгүй өөртөө наас тэгшүүлчихсэн санаа зүг байсан бол юмиг ингээд дооцноос нь хитрүүлчихэр тэрний эргээд үнцэнэ алддаг. Яг ийм байдал бол яг энд харагдчихсан. Нийтийн тээврийн асуулыг яаж шийдэх вэ? Одоо нэг гурван талд тий гэрээсэн гурван тал яаж ойлголцох вэ гэдэг асуудлыг намаараа талцах улс төрлөө оруулах юм бэ? Энэ хизээч одоо шийдэгдэхгүй асуудал болж хувирна. Улмал дэвэргэн гэсэн үг. Тэгээд зарим нэгэн байдлаар үүргээ биелүүлээгүй бол хотын захиргааны зүгээс үл гэрээгээ цоцлоход бэлэн байгаа юм лээ. Мэдээж одоо хувийн компаниуд мөнгөний нөхцөл байдал өгөөгүй гэдэг ч юм уу ийм тохиолдол гарсан тохиолдол цуцсан гэдгийг бол аль бисаар хотын хөдөлгөөнд хилчээд байгаа юм билэ. Ингээсээ билэ гол нь одоо магадгүй нөгөө намууд нараад устрын болоо явчихвал энэ үлбэр бантан болж хуурах бах. Цахилгаан тээвэр компани нь бол энэ хугацаанд бол өөрсдийнхөө боломжоор нэг хэдэн автобусыг явуулсан гэж байгаа. Гэтэ энэ нь бол үнэхээр өдрийн од шиг хаанаач хүрлцэхгүй байсан. Өнгөрсөн хугацаанд энэ нийтийн тээврийн салбарыг одоо маш их мөнгө одоо уудаг газар уудаг гэдэг нь одоо маш их мөнгө шингээсэр ирсэн газар хөрөнгө оруулалт нэлээ хийдэг. Тэгээд үр дүн бас одоо төдийлөн сайн гарч өгдөггүй энэ салбар дээр нэг шин юм нэвтрүүлэх гэж ядаж байхад нь иймэрхүү хил ам гарсан нь бол бас хөгжилд нь үнэхээр сайнэр нөлөө үзүүлэхгүй нөгөө шин автобус туршигдж байна. Урт автобус туршигдж байна. За шин карт хэрэгжиж байгаа. Энэ бүх шинээр хийж байгаа юмыг бол баллуурцсан юм үйл явдал болчлоо. Нийтээрээ энэ салбарынхаа өөрсдөө доош омчлаа. Ер нь бол ухралт болчлаа гэж хэлэхээр байгаа юм. Тэгээ энэ дээр одоо зам тээврийн сайд бас хэдийгээр одоо шууд утгаараа одоо энэ асуудлыг гардаж хариуцаагүй байгаа ч гэсэн зам тээврийн сайд зоригт бас эхний өдрөө үзэл бодлоо илэрхийлж иргэсэн байсан. Ерөөсөө ийм олон ажилгүй хүн ажилтаа байхын төлөө тэнцэж те баг цалинтай ч гэсэн ажиллахын төлөө зүтгэж байхад нэг хитэн давртсан хүмүүс бол байн байн ажиллаа хайж тий. Үнэхээр хийж чадахгүй болчихлоо да цаа чин цэргүүд гэж байна, армийнхан гэж зөндөө хүмүүсээр энэ хүмүүсээр ер нь энэ автобус унаагийн бариулаад энэ ажлыг хийлгүүл яад юм бэ гэд нэгэн ширүүн хандсан байсан. Өнөөдрийн байдлаар бол Тинүүн Ого, Тинүүн Дэлгэр гэдэг хоёр компани нийслэлээс бол мөнгөгийн шийдвэрлэж өгсөн учраас гэсэн гэж тайлбараа хэлж байгаа. Жирийнэр үйл ажиллагаа явуулж өгсөн эхэлсэн байгаа. Алдарт одоо Улаанбаатар смарт карт компани бол хотын хотоос ямар ч санхүүжилт байхгүй бүгнайрамд солонгос улсын санхүүжилт дээр байгуулагдсан. Солонгосоос бол гол технологи туршилтуудаа оруулж ирсэн ийм компани юм байлээ. Захин ертөнцөөр энэ асуудал нилээ явж байна. За амар төвшин чансаа гэж жиргээч. За автобус компанийн 7.8 тэрбумыг смарт компаниас өгсөн.
иймд хууль бусаар дарамтлаж байгаа удирдлагуудыг нь хуулийн байгуулгаар шалгуулна гэдэг энэ алтны одоо хүмүүсийн мэдээллийг ингэж дамжуулсан байгаа юм. Үнэхээр одоо энэ мөнгөний шилжүүлсэн байхад ийм даварсан үйлдэл хийдэг бол одоо нөгөө гэрээгийн цуцлахаас гадна энэ иргэдэд үзүүлсэн хохирлын ерөн төлүүлж яагаад болохгүй гэж. Сэтгүүлч Ууган Баяр нийслэл ажил хайсан автобус компаниудтай байгуулсан гэрээгээ цуцлана гэсэн мэдээллийг ширлэхэд сото гэдэг жиргэж дайжгнаж байгаад хогдөр төхөрлөөд автобус компаниуд юмд бас хэмжээ хязгаар байна гэж. Энэ бол жоохон бүдүүл хөвгтэй жиргээ юм. Гэхдээ одоо эргэж ямар айхтар бохимдж яаж хүлээж авсныг нэг илрэл байна. Тэгээ сайн буян гэдэг хүн энэ одоо энэ өдрүүдэд болж байгаа үйл явдлыг бүр нүдэн тарахтал хэлж байгаа байхгүй юу? Ижил тэнгэртэй хажуугаар өнгөрч илүү тэнгэртэйг нь суулгадаг унавал автобус болжээ гэж. Одоо нэг хэсэг чи автобусанд суух хүн олдохгүй байна. Цэвэрхэн тохлог болохгүй бол одоо энэ нийтийн тээвэр ингээд дампуурлаагээ сайжруулад эхэлсэн чи одоо бүр ингээд үнд ороод тэнгэрийн үнэ олчих юм байна. Бас нэг яг наадтай ч адилхан жиргэн. Жиргэч жолоо гэдэг хүн тэвч итэг хүлээ тэгвэл автобус ирнэ гэдэг ийм жиргээ тавьсан байгаа. Батлаг дарганы стыны нийтэд зургуунда. Энэ одоо үйл явц хотын удирдлагуудын толгойг үнэхээр яаж зовоож байгааг харуулсан юм зураг байгаа. Дайрган ангар гэдэг хүн жиргэсэн байна. Нийтийн тээврийн иргэдээ хар өглөө эрт босоод хүүхдүүдээ тээврээд ажил руугаа алхах хэмжээний битгий зовоолдоо плиз гэж бичсэн байна. Тэрүүн бас хэлсэн дан ганц энэ бол одоо нөгөө хувийн одоо тээр гэдэг компаниудын бас асуудал биш байх мэдээж хооронд нь асуудал байсан учраас ийм зүйл төрсэн баг. Тэгээд автоуи гэдэг жиргээч хэлэхдээ бол автобус карт чинь зүгээр л өөр байсан юм аа. За $600 төхөөр хэмжээг $40,000 арай ч ингэж болохгүй штэ эдлээ уулаа гэхэд гээд битсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр одоо маш том шалгалт оруулж маш том зүйл хийхгүй бол энэ мэтлэн хардлагууд одоо ийм мэдээллүүд бол үнэхээр одоо араараасаа цуурсаар байна. Өнгөрсөн 2 хоногийн хугацаанд ажил хайсан нийтийн тээврийнхэнд нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар тэргүүтөө тусгай баг гарч одоо шалгалт хийхээр болсон байгаа. Тэгэхээр шалгалтын дүгнэлтээр асуудал бүр илүү тодорхой болнох. Дахиж ийм одоо хариуцлагагүй үйлдэл гарахгүй болтол нь наривчилж нягтлж холбогдох хүмүүстэй хариуцлага нь хүлээлтээсэ гэж одоо бодож байна. Ингээд Монгол мэдээ өндөрлж байна. Баяртай үзэгчдээ.